Хаврын тэргүүн сарын шинийн нэгэн ирж яваа цагийн энэ өглөө бол монголчууд бидний ондоошлын нэгээхэн илрэл. Өнгөрсөн бэрхшээлээ ханзарч буй цастай хамт хайлуулж, ирээдүг ерөөлөөр өнгөлдөг баяр. Цагаан сар бол энгийн нэг баяр биш. Энэ бол уучлалын, хүндлэлийн, эв нэгдлийн, итгэлийн, энх мэндийн цагаан баяр. Ахмадынхаа тохой хөргөж сар шиндээ сайхан шинэлвүү химээх энэ л үг бидний ондоошил, бидний хүмүүн чанарын эхлэл. Бидэнд Ахмадаа хүндэлж, гийчдийнхээ алгыг дээш харуулдаг нандин ёсон бий. Харин бидний барих бэлэг утга учиртай, эрхэм байх ёстой. Монголовис бид 30 жилийнхээ хугацаанд зөвхөн бээлий үйлдвэрлээгүй. Бид бээлийгээр дамжуулан хайр, халамж, бас ганграаг бүтээдэг. Mongolis Science 1996.